Ёстой жил 2 удаа Үндэсний ангид ямар аудитын газар жилдээ дунджаар 20 гаруй аудитын ажил гүйцэтгэдэг. За 2018 онд 31 ажил гүйцэтгэх төлөвлөгөөг улсын хурлд өнөөдөр оруулж ирлээ. За гэрийн дотор их хэмжээний мөнгө яригддаг, зөрчил илэрдэг, хөрөнгө оруулалт, концессийн ажлын зардалд аудит хийхээр багтаажээ. За үүнээс гадна оюутлогын гэрээ тэр дундаа Дубайн гэрээнд аудит хийхээр төлөвлөж байгааг ерөнхий аудитор хэллээ. Дубайн гэрээг бид нар эхэлж одоо ямар асуудал. Тэгэхээр бид нар Дубайн гэрээнд аудит хийхдээ зөвхөн үндэсний аудитын газар ороод ганцаараа бол энэ олон улсын асуудал үүсээ. Бид нар бусад олон улсын аудитын вэб байгууллагууд, за олон улсын аудитын хувийн хараат бус байгууллагуудтай хамтарч орохоор бид төлөвлөлөө судлаад ажиллаж байгаа. Манай улсад концессийн гэрээгээр зам барилгын ажил хамгийн түгээмэл хийгдэж, эндээс их хэмжээний мөнгийг шаймшигдуулдаг. Тухайлбал замын өргнөөс идэж мөнгө завшдаг тул Монгол улсын ерөнхий аудитор үүнийг нотлохын тулд замыг өрөмдөж шалгахаар төлөвлөж байгаа гээ. Газар дээр нь одоо замыг очоод бид нэр өрөмдлөг тавьж үзээд одоо тэр зузаан одоо тэр давхарг нь байна уугүй юу, хөрс нь тэр одоо холц нь байна уугүй юу, тэр асфальтын зам нь одоо тэр стандартынхаа дагуу зузаан тэр орц холц нь байна уугүй юу, нэгтэрс нь байна уу гэдэг бүгдийг нь үзэж эхэлж байгаа. Зарим улсын хурлын гишүүн улаан үнийг дэми ажил гэлээ. Ийм жижиг сажиг зүйлийг холбогдох яам газруудаар нь шалгуулад үндэсний аудитын газар бодлогын томоохон арга хэмжээ том төслийн үр өгөөж хэр байгааг шалгах ёстой. За үүн дээр үндэслэж цаашаага төрийн бодлого гарах ёстой гэсэн юм. Орон нутгийн хөгжлийн сан, сум хөгжлийн сангийн өгөөж үр дүнгийн байдал шалгалт хийж одоо энэ дээр бодлого гаргамаар байна. Хамгийн бага сум гэхэд өөртөө 200-250 сая төгрөгийн сум хөгжлийн сантай. Тэрийг яаж ашиглаж яах, хиндээ одоо өгөөж нь ямар байна бид мэдэхгүй. Тийм учраас орон нутгийнхаа аудитын байгууллагуудыг одоо ажиллуулад улсын хэмжээнд нэгдсэн ийм ажил хиймээр байна гэж би хувьд тусгамаар байгаа юм. Энийг дагуулад орон нутгийнхаа аудитын байгууллагуудыг анхаарч цэгцэлмээр байна. Харин улсын хурлын гишүүн нямдарч гүйцэтгэх ажлын зардал гэж төр зардал олгодог. Энэ мөнгө нууц нэртэгээр хэрхэн зарцуулагдж байгааг тодорхойгүй байгааг аудит шалгах ёстойг анхаарууллаа. Энэ сүүлийн үеийн гүйцэтгэх ажил ер нь бүр замбраа галдсан. Юунд мөнгө зараад байна уу гэдэг нь болвол их ойлгомжгүй. Нууц гэдгийн цаад талд хүмүүс дураараа авирлаж энэ мөнгийг өөр юмд зарж байгаа явдал болвол баггүй гарчих шиг байна. Одоо энэ нууц ажилтнууд чинь дагдаг барьдаг юм байдаг юм шүү дээ. 24 цагаар дагдаг. Энд чинь хідэн ээлжийн хүмүүс явж тэрэнд асар их хэмжээний хөрөнгө зарж байгаа шүү дээ. Унаж дагаад байгаа мó дургуй хүнээ дагаад байгаа мó гэдэг чинь өнөөдөр асуудал боллоо шүү дээ. Тийм учраас гүйцэтгэх ажлын зардлыг хөрчсөн дараа энэ юм дотор оруулмаар байна. Энийг ерэн сүүлийн үед үзээгүй. Тэр гүйцэтгэх ажил зарцуулж байгаа хөрөн мөнгө яг тэрэндээ зарцуулагч хянах боломжууд хомс байгаа. Яагадгүй тэр нэг тусгаас нь нууцаар явдаг гүйцэтгэх ажлаар явдаг учраас зарим одоо тэр нууц халахвчсан тэр байгууллага байгууламж тэр зарлуудыг бид нар яг нэрэвчлэн үзэх боломжгүй зөвхөн одоо бичиг баримтын хүрээнд үзэж байгаа бид. Замун Мяат гэж төрийн өмчт мөртлөө хувийн компаниудаас өндөр тарифаар үйлчлэдэг газар байгааг шалгахыг санал юм. Хэл амнаас салдаг үнэ хэдэн ийм компаниуд байдгаа. Үүний дотор энэ Мяат гэдэг компани зүй ёсоор орноо. Энэ компани ер нь ямар учиртай компани болсон нь одоо ойлгохтойч байлаа. Тийм учраас бол тэр иргэний нисэх аудит хийх гэсэн нэг заалт байна. Тэрнийхээ арт тал залгуулад иргэний нисэх болно Мяат компанид гээд нэг оруулчихаач. Тэгээ энэ компанийг үзээч. Энэ Монголсны зардал чинь яагаад ийм их өндөр болчихсон юм? Юу болоод байгаа юм тэнд? За ингээд эх хонд үндэсний аудитын газраас аудит хийхээр оруулчихсан ойдлогоо Эрдэнэс 5 толгой засгийн газрын автоваз болон иргэний нисэх ерхий газар газрын тос ерхийлэгчийн сонгуулийн зардал АСМ-ийн 16-аас 17 оны үйл ажиллагааны тайлан боловсрол эрүүл мэндийн салбарт хамаарх асуудал болон төрийн орон сууцны корпорац батлан хамгаалах яамны хөрөнгө оруулалтын зардал зэрэг дээр нэмэх зүйл мөн хасч нэгтгэх зүйл олон байгаа гişүүд эргэж харахаар болсон юм а. Төрийн орноос Баярмаа Батбаяр сурвалжлаа. Олж байгаа орлогоосо 670 7